Өө, эмнэлэг чинь цаг авах юм амархан болчихсон юм уу? Өө, ингээл ийм Монголыг хороо ороод цаг авчих юм биш үү? Чи яадаг байлаа та? Миний дүү хамгийн сүүлийн очир аа чинь чиний ард очиж цаг чи төхөө. За чинь ийшээ явбал зүрхээ явбал цаг авчаал хүрээд ирнэ за. Би тэг. За, баярлалаа. Юу вэ? Чи зүрх шиг юм уу? Ээ, би чинь буруу газар очилцсан байгаа юм шүү дээ. За, цаг авчлаа. Гэт энэ жилийн эхний төлөвлөгөө ок. Яа та? Яач вэ? Наа шинжилгээ шинжилгээний чинь цаг болоод байгаа юм шүү. Юу шинжилгээ? Надад өнөөдөр тийм ажил авахгүй. Би өөр нь ажлуудаа базчаад байна. Биш ээ, юунд орон бэ та? Энэ шинжилгээ чинь. Юу вэ? Өнөөдөр хэдий? Хэд болж байгаа юм? Арай болоогүй л ч та амжих юм шүү. Өө. Оо, би амжихгүй шүү энэ гадаа ер нь одоо түгжрэл эхэлсэн байгаа хаа. Оо, одоо ийм их түгжрэлээд ажилд гарах цаг болоогүй байх чи. Гадаа хүйтэн байна уу? Оо, гайгүй л. Аа, за би юу юм гэхдээ өнөөдөр амжихгүй. Би өнөө аймар ажилтай юм. За битгий надаас садал. Би энийг яг дараа нь болчих. Аймар ажилтай. Хожигдуулчих юм аа. Око, наа сэрүүлэг дуугараад байгаа утсаа унтраах найстаа аваад ир дээ. Шинжилгээ хийж шнэ. Өө, нэрээ шинжилгээтэй. Энэ бас амжихаа болсон. Чи нөгөө яриадсан шинжилгээ одоо хүртэл өгөөгүй юм уу? Үгүй найз нөгмөр л л да даанч өнөөдөр нэг найзын төрсөн өдөр гээд бас судлал болчихлоо. Чи тэгээ энэ цаг маа ядаж цуцалт юм уу? Оо, бас тэгдэм үү? Чиний энэ аваад үзүүлэхгүй байгаа цаг дээр чи өөр өвдөж зовсон зөндөө хүн үзүүлэх боломжтой байгаа. Чи тэднэрт аймар саад хийж шít. Тэглээж энэ төрийн албан хаагч нар болон чамайг үзүүлнэ гэж хүлээж байгаа тэр эмч мэмч нар чинь өчнөө олон хүний ажил чирэгдэл болж штэ чи. Чи бас арай. За. Ядаж энэ минийгээ цуцалт сураа. За тэгэл найз нь дахиад цаг авчих штэ. Хөө энэ танаа гараа авдаа энд ороод байна. Хүү чи бүр даварлаа ш. Утсаа авъя хөө. Уйдаад байна. За сүртэй штэ гоё камераар чи нэг хоёрхон зураг дарчи. Оо, яг зүрх. Ийм Монголиас мэдэгдэл ирээд байна. Юу гэнэ? Та маргааш эмнэлэгт үзүүлэх цагтаа юм шүү. Сануулж байна. Оо, нээрээ тийм штэ. Хөө яана. Та тэгвэл маргааш эмнэлэгт үзүүлэх юм бол намайг замаараа сургууль руу хүргээд өгчөөш ганц удаа. Гуйж байна. Хөөе би яг явна гэж хэлээгүй байна. Би бас нойрноос шалтгаална штэ. Сэрүүл эмнэлэгтээ очиж үзүүлнэ. Тэгээ нойроо дийлэхгүй бол явахгүй штэ. Дандаа л юм хойшлуулж идэв. Та ч уг нь энэ жил сүрхий эрүүл мэндээ анхаармаа. Шал гутлаа. За хөө чи их чи юу гэж байгаа юм? Их чи юу гэдэг болцсон юм? Хэрэв та ийм Монголын системээр эмнэлэгт цаг аваад очдоггүй мартдаг. Эсвэл буцаадаггүй тохиолдолд таны оронд үзүүлэх болохоос өчнөө хүмүүс хохирдог. Тиймээс ийм Монголын системээр авсан цагтаа хариуцлагатайгаар очиж үзүүлдэг бай..